гэрээс хөөлөд ирж байгаа юм шүү. Оо тийм үү хүүхд. Халуудаа ирж байгаа юм уу? Гоё юм аа тий бас. Алтан Соёнбат далбаган дэлхийд мандуулаад ирлээ. Амар амгалан халуун нэлгэн Монгол минь. Чи ерөөсөө үр хүүхэд тань ичлэгийг санддаг юм байна. Их орноос санддаг юм байна. Ер нь л гэр бүлийг саналлаа та. Үр хүүхдээ амар саналлаа тий. Би бол явж чадахгүй тий. За өнөөдөр их орондоо ирээд үнээр сэтгэлээ өндөр байна. А миний охин өнөөдөр 18 нас хүрч байгаа. Тав өндөд охин маань төрсөн өдрөө тэмдэглэхээр анг хамт олон багш нартайгаа хотоос холгүйхэн төрсөн өдрөө тэмдэглэхээр явсан байна. Тэгээ охин дээр гинти мэлэг байхаар гэж сэтгэлээ догдоод одоо охин руугаа яарагаад гэвч байна. Төрсөн өдөр. Сюрприз өрч байгаа. Ямар гоё. Аа, хин бэ наа? Яа, үгээ таах болоо. Яа наа? Яа, бүр зүрх амир хурдан цохилж шин. Аавга ирнэ санах байгаа штэ, яа наа. Миний их аавхын гарыг таних уу ингээд татгаад. Surprise. Яа, нээр тим. Яа тах. Миний бүр зүрх фрэй. Яа, яа, юу юм бэ? Миний эцэг эхээ гэж шаавал. Өөрийнхөө төлөө тэгээд төрсөн өдрөө нүрээд ирж шээ. Үл тийм үү? Зүгээр төрсөн өдөр нь гээгүй юм уу? Тэг гэрлэг ба шууд арах нь энэ чинь. А дээсэр ачих чинь. Үгүй ээ. Ямар хэцүү юм бэ? Хэвээ ядгаатай юм. Өмнөөс нь бүр ингээ хаалаа зингрээд амар хэцүү. Ээ чин даралт марлах нэгсчих үдээ. Харин тийм. Бүгд та нар над дээр ингэж олохгүй шүү. Би чинь өндөр даралт тамч амар шүү. Баярлах юм шүү та. Шууд харуул шүү. Баярлуулж гом шууд харуул. Өндөр даралтдаг өндрөөс огцсон эвгүй юм ч хэлж болохгүй байхгүй юу? Жил мэлэжтэй шивэр энэ баг насны хүмүүс жоохон бишүүрхэд идэвхэлчтэй нь лээ. Тэгээд бол тэгтээс мөнэлж урлах үзүүлэхгүй хүүхдтэйг хамт байна, гэр бүлтэйг хамт байна, хайрлан зүгээр ингээл ажилтаа гэл явжсэн чинь нэг ирсэн чинь хүүхдтэй чинь алхаа сурцсан. Тэгээд нэг ирсэн чинь яарэ сурцсан юм яарэ хамт. Гэр бүл яарэ сурцсан. Шад я чиг. Яа наа зүйл юм бэ наа. Э яах дөгөр юм яваал нэг хитэн дөгөр олчрон те. Тэгээ нэ байрны уурсгаан дээр нэг машин аваал заа. Амдрал нэмэртэл те. Нэмэртэл шүү те. А? Салны нэмэртэл. Өөр юм нэмэртэл. Өчигдэн сайт ирж байгаа шүү. Тий. Авч өөлцөн өлөнсөн арчаад. Хараа. Ойлаа юу.